Нутаг усны нусан багын анд минь Нулимсаа чи юунд цовуулна вэ? Нууж халгүй бүгдийг яриач, гомдоосон хүн байвал хэл, хэмх нүлээд өгье. Горьдоосон хүн байвал хэл, өргөс тэмхүү өгье би. Сумын төвийн сургуульд анхлан сурагчийн ширээ хуваацуулсан сураггүй багын анд минь ээ. Элсэлтийн ерөнхий шалгалтандаа би чинь ихэд хэцүү оноо авлаа. Ижий аавынхаа нүрийг яаж харахаа мэдэхгүй. Элгэндээ нүүрээ асуугаа минь ээ. Яагаад вэ, анд минь? Явдал учраа хэлээч. Манай сумын сургуульд математикийн багш байхгүй болохоор, анд минь. Математикийн багш байхгүй ч гэсэн мань чинь 800 оноо авсан шүү дээ. Яаж тэр вэ, анд минь? Ярьж өгөөч надад. Энэ их амархан. Эвлүүлж би шүлэглэж чадахгүй. Андаа ингэсэн байхгүй. Мянган бодлого цэг мн дээр элсэлтийн ерөнхий шалгалтын бодлогуудын бодолт нь байт юм билээ. Тэндээс бодлого бодож өөрийгөө бэлдээд өндөр оноо авсан байхгүй. Аа, нээрээ юм уу? Нээрээ чи энийг харахгүй юу? Элсэлтийн ерөнхий шалгалтад бэлдэж байгаа хүүхдүүдэд өндөр оноо авахад нь туслах зорилгоор Мянган бодлого цэг мн ах эгч нар маань математикийн хичээлүүдээ мянган бодлогыг бодож энэ сайтаа байршуулж байгаа юм билээ. Бодлогууд нь зүгээр нэг бодчихдог бодлого биш. Бүр дэлгэрэнгүй тайлбартайгаа байгаа. Эхний 25 бодлогыг үнэгүй үзэх боломжтой. Тэгээд ердөө төлбөр нь 40 к гэсэн. Тэгээд бүр найзуудаа өрсөн тоогоор нь урамшуулал авах боломжтой юм билээ. Лааж байгаа хэвээр. Лааж штэ. Ээжтэй бэлдэж байгаа хүүхэд болгон заавал орох ёстой сайт байна. Ялангуяа манайх шиг математикийн багш нар дээр асуудалтай сумын хүүхдүүд жинхэнэ хэрэгтэй. Үү, мартаж ядаж байхад бидгийг сануулаад байл даа..